Банкны тухайн хуулийн шинжилсэн найруулгадаа системийн нөлөө бүхий банкуудыг олон нийтэд нээлттэй хувьцаат компани болгох өөрчлөлтийг хийсэн. Өндөр хөгжилтэй орнуудад хөрөнгийн зах зээл нь банкны салбараасан давсан үнэлгээтэй байдаг. Харин манай улсад эсэргээрэн буюу санхүүгийн салбарын 10 орчим хувийг л хөрөнгийн зах зээл эзэлж байна. Харин өнөөдрөөс энэ байдал өөрчлөгднө гэж салбарынхан тодорхойллоо. Төрийн банк өнөөдрөөс олон нийтэд нээлттэй хувьцаат компани боллоо. Системийн нөлөө бүхий 5 банкнаас Төрийн банк анхлан хувьцаат компани болж байна. Энэ үйл явдал нь банкны салбарыг шин төвшөнд авчирна гэдгийг банк санхүүгийн салбарынхан онцолж байлаа. Энэ санхүүгийн зах зээлийн маань ер нь 90 гаруй хувийг ер нь дангаараа энэ банкны зах зээл хийж байна. За тэгвэл өнөөдөр хөрөнгийн бирж дээр манай томоохон банкуудын одоо урчилж түүчээ болж Төрийн банк олон нийтийн хувьцаат компани болж байна. Зардаас нь одоо бусад том банкуд ингээд гарна. За тэгэхээр банкны зах зээл өөрөө энэ хөрөнгийн зах зээлтэйгээр нийт хөрөнгийн зах зээлийг дэмжиж ингэж гарах нь бол хамгийн одоо том бөгөөд санхүүгийн зах зээл дээр бид олон жил хүлээсэн ийм процесс болж байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо банкуудын нийт одоо өөрөө өрөнг одоо 3.5-аас 4 их найдын хооронд ингэж тоологддог. За тэгвэл хөрөнгийн бирж мань өөрийнх нь үнэлгээ бас тэр орчим. Тэгэхээр ийм хоёр том зах зээл нийлж байна гэдэг нь хөрөнгийн зах зээлд бол маш том хувьсгал болж байгаа юм. Монголд төрийн өмчийн компаниуд хурдацтай хөгжиж чаддгүй гэсэн шүүмж байдаг. Тиймээс тэднийг шат дараатайгаар олон нийтийн компани болгож, засаглал буюу удирдлагын багийг шинжлэх ажлыг шин сэргэлтийн бодлогод тусгасан. Төрийн банк хувьцаат компани болсноор банкны үйл ажиллагаа сайжирч, хувьцаа эзэмшигчдэж тодорхой өгөөж хүртнэ гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Төрийн банк маань 100% төрийн өмчтэй тийм ээ. Ийм хязгаарлалтад хариуцтай компани байсан бол одоо жинхэнэ утгаараа олон нийтийн компани болох үйл явц бол эхэлж байна. Зөвхөн өнөөдөр бол яг тодорхой хувийн олон нийт санал болгож байгаа ч гэсэн цааш цаастаа санхүүгийн зохицуулалт хороонд ирүүлсэн төлөвлөгөөний дагуу энэ бусад тийм ээ хувьцаага олон нийт болгоод явнаа. Мэдээж энэ олон нийтийн хараа хяналтанд орсноос засаглал сайжирна. Банк ашигтай ажилласан тохиолдолд ноглоо шиг авна. За банк үйл ажиллагаа сайн явуул хувьцааны үн ханш юусэн. Тэгэхээр ханшны зүрхнээс ашиг олж болно гэдэг ийм том том хөрөнгө оруулалтын боломжууд бий болно. Нөгөө тэгүр юу гэхээр хувьцаа эзэмшт нь гэдэг нь эзэн болж байна гэсэн. Нэг хувьцаа эзэмшиж гинөө, 1000 хувьцаа эзэмшиж гинөө ялгаагүй яг тэр компани одоо эзэн болж байна гэсэн. Тэгэхээр хувьцаа эзэмштийн хуралд оролцсон санал өгнө. Хөрөнгийн зах зээл дээр нээлттэй хувьцаат компани олсноор тухайн компани олон нийтийн хяналтанд шилжинэ. Үйл ажиллагааны тайлан мэдээлэл үнэн бодитоор гардаг болно. Олон улсын хөрөнгө оруулалт нэмж татгатаж мөн давуу тал болдог юм. Тиймээс компаниуд хувьцаат компани болох тусам тухайн компани давалан улсын эдийн засагт эерэг нөлөөтэй гэж эдийн засагчид үздэг. Хөрөнгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд одоо тодорхой хэмжээний татварын хөнгөлт үзүүлсэн бас маш тийм чухал шийдвэрүүд гарсан. За энэ яах вэ гэхээр бол энэ хөрөнгийн зах зээлийг өөрөө шин шатнд авчих тийм чухал үйл явдал. Банкнуудын IPO хийгдснээр одоо өнөөдөр манай зах зээлийн үнэлгээ дотоод нийт бүтээгдэхүүний 13-15 орчим хувь байгаа бол энэ тоо маань өөрөө дахиад одоо нугарч дотоод нийт бүтээгдэхүүн 20 гаруй хувь болох бас ийм хөлөлд байгаа гэх мэтлэнгэр бол бас энэ зах зээл дээр бол маш том эерэг сайхан өөрчлөлтүүд гарч ирэх гэдэг хэлмээр. Төрийн банк энэ удаад олон нийтэд 5% санал болгож нийт 22.1 тэрбум төгрөгийг татан төвлөрүүлж байна. Нэг хувьцаага 590 төгрөгөөр тогтоосон. Өглөө 10 цагаас эхэлсэн анхдагч зах зээлийн арилжаа орой 18 цаг гэхэд 22 тэрбум 429 сая төгрөгийн гүйцэтгэлтэй байна. Тодруулбал 101.4%-тай биелсэн гэсэн үг. Анхдагч зах зээлийн арилжаа 10 сарын 6 хүртэл үргэлжлэн хэдийгээр төлөвлөгөө биелсэн ч олон нийтийн хувьцаанд 590 төгрөгөөр хувьцаа хөдөлтөнд авч болно.